Гэр хорооллыг дахин төлөвлөх ажил хэрэгжиж бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлсэн гэж хотын удирдлагууд үр дүнгэн ярь суугаж бодит амьдрал дээр иргэд хохирсоор байна. Энэ асуудлаар өнөөдөр Сүхбаатар дүүргийн 15 дугаар хорооны иргэд мэдээлэл хийж ор хоронгүй босон тухайга учирлаж байна. Оршин суугчдад ихтгэл төрүүлж сайхан зүйл амлан газрыг нь чөлөөлүүлчихэд өнөөдөр амснаа хэрэгжүүлэхгүй байгаа хотын удирдлагууд болон тендерт ялсан их барилгын компаниудад иргэд гомдолтой байгаагаа дулглаа. Гэрээ хийснийхээ дараахан л иргэдийн газрыг чөлөөлж өгөхийг шаардан орон гэрийг нь булгачхад 2 жил өнгөрсөн ч амснаа хэрэгжүүлэхгүй байгааг нь. Тиймээс иргэд хүлээсэндээ цөхрөн ийхүү хэвлэлийнхэнд ханджээ. 2 жилийн хугацаанд айлаар хоног төрүүлж түрээсийн байр хисж явахд хэцүүхэн байна гэдгээ тэл учирлаж байна. Дүр хүүхдүүд маань ингээд нэг өөрийн гэсэн сайхан орон сууцтай болоод сайхан хаа уу эднэрийн ярьж байгаа юм хоо юмд амьдэрэгдээ гэж бодсон. Одоо хашаачгүй байшинчгүй цугаараа тэнүүлч эцэг байгаа үү. Тэгээ 2013 оны 13 онд Цэлмэг газ компанитай бол дахин гэр хорол дахин төлөвлөлтөө яваар гэрээ хийж нэг өрөө байр 2 тэгээд 40 сая төгрөг авахар бол тохиролцсон. Тэрний үндсэндээр уван цувуу явсаар байгаад сая 30.5 сая төгрөгийг бол авсан байгаа. Одоо үлдэгдэл 9 сая 500 мянгаг бол аваагүй. Тэгээ авах гээд ингээд яриад яхахлаар бол хөрөнгө оруулалт байхгүй л гэдэг тийм хариу өгдгийг. Цаасан дээр бичигдсэн том мэдээг харж хаад ажил амжилттай хэрэгжиж байна гэж хинхэглэж цугаа хотын удирдлагуудад өнөөдөр иргэд ямар байдалтай байгаа нь огтхонч хамаагүй байгаа бололтой. Энэ асуудлыг шийдвүүлэхээр оршин суугчид албан бичиглэгээсэн ч өнөөдрийг хүртэл хариу аваагүй байгаа гинэ. Нийслэл хотын өнгө үзэмжийг сайжруулж иргэдийг тухтай орчинд амьдруулах амлалт нь эсэргээр болж иргэд ор хоронгүй болох дээрээ тулжээ. Дахин төлөвлөлтийг хэрэгжүүлэхээр тендерт ялсан компаниуд нь санхүүжилт байхгүй гэсэн шалтгаанаар ажлаа удаашруулж иргэдийг хохироосоор байна. Дахин төлөвлөлт ажлыг эхлүүлж иргэдийн газрыг булааж шахуу авахаас өмнө энэ ажлыг хурдан хугацаанд хэрхэн шийдвэрлэх талаар нарийн судлах хэрэгтэй байсан юм а. Хүний орон гэрээр тоглон байж улсын ажлыг хийх хэрэггүй гэдгийг иргэд дамжуулж байна.